сайн байц санаа ирэх юм үндэд зорчигчтой. Би энэ нислэгийг хариуцсан хайрын бурхан адгаавэ. Харин би энэ нислэгийг хариуцсан хайрын чөтгөр яамкавэ. За одоо бүгдээрээ утасныхаа гэрлийг бүгдээрээ асаацгаая. Бүгдээрээ асаан шиг хүмүүсээ. Хүний сэтгэлд хайр байдаг болохоор та нар ч гэсэн надтай адилхан гэрэлдэж чадна. Яагаад гэвэл та нар над шиг ийм хөөрхөн царайлаг хайраас үүссэн болохоор. Ой, царайлаг хүнийг хардаа. Вау, ямар гоё харагдаж байна. За хүмүүсээ, та нар чаддсан бол над утасныхаа гэрлийг улаан болгочих. За тэр дээр нэг улаасан байна. За энэгээр улаасан байна. За энд улаасан байна. За улаанаар бүгд хамтаа өргөцгөө тийшээ. Вау, ямар гоё харагдаж байна. За энэ улаанаар асааж байгаа бүх хүмүүс хартай хүмүүс шүү. Оо. Заалаар түүрэ хартай хүмүүс. Ямар амар юм бэ? Холих газраас гэлзэн харагдагч өнгө тодоо. Хязгааргүй өгтргүйн дунд цугаалan буй олон улаан очоо. Мань нүхлээ. Амьдрал үнэхээр ардсгар байна. Миний хоёр юм чи зоонтөг өмсөн юм чи та. Дүүнэр ах нь өглөө. Аха өхөөх. Бит хоёрт ямар ам ахт. Ийм байхгүй юу? Нэг нэгэндээ хариг уулцсан. Энэ өрнөөс өрний хооронд, зээднээс зээдний хооронд яаж амьдрах юм бэ? Байрны зээл, машины зээл, өргөчний зээл, угаалгын машины зээл, зурагтны зээл, пэйчний зээл, ус бослогчийн зээл, зурагтны зээл, гар усны зээл, гар ус сэрэглэгчний зээл гэдэг. Явла. Ингэж амьдрч чагар. Энэ амьдралтай салах ёс ич. Энэ арай өндөр. Зүрхээ чангалж хагаад явна. За явла. Чи наа таалга тайлнаггүй юу? Би чамаа хин нэгтэй байгаа чи мэдчихсэн шүү аа. Хин бэ? Яна. Манай нөхөр хүрэх ирлээ. Одоо би явах юм бэ? Наа байж заа юу? Миний өмдгийг бид. Явла. Наа таалга тайлаач аа. Баяр магна. Өмөтөөд. Өмчө алдахгүй наад хамсаа үжи сая. За би яаж ич гаргалаа явуулъя. Наана байж байгаарэ. Турхав минь баяр магна чи ахчид ингэж явахгүй шүү баяр магна. Баяр магна. Гоцтой. Энэ архиг хүртэл зээлэр авсан шүү дээ. Доод дэлгүүрт бичүүлчихсэн баг. За за. Амьдрал баяртай. Хөй. Эй. Хөй. Хөй. Мэн мэн ой. Та нар очоогүй хад авчих байж ээ. Хааш нь. Хаашаа дуурайх бай. Хажуу талын балконд ирч. Ичи. Сайн байна уу? Гүчи чи шарма шалтай юу гэж байна? Оо салхилаа л байж. Ош. Чи. Итмэнд үг хэлэхгүй чи юу ч хараагүй, юу зүсээгүй ш мэдв. За. Найзны наа. Гэр үнэхээр залах чи. Явлаа. Хөй. Чамаа орлогч юм уу? Тий. Тэгвэл найзлаа надад өмц цамцаа өгдөөч. Ягч гай. Чи хорвоо дээр нүцгэн ирсэн нүцгэн л уцал да. Чамаг бурхан хараад юу өмсөхийг гайхна штэ. Ядас нэг хүн ч гэсэн боим бол л доо тэгэлдэв шүү. Ягч. Ич бас цоош нэр байгаа шүү. За, чи сайн надга хадгалж яваарэ мэдв. За. Майхо. Баярлалаа. Манай чинээр ирсэн хүн шүү. Тий. Юусэн харагдаагүй хүн байсан юм аа. За ма. Баярлалаа. За, баяртай байзаа. Хөй. Чи Бэтмений бандаг өмссөн юм уу да? Надга өчгөлдөө хөш басгүй. Маш би орчлон дээр нэг 45 жил амьдэрсэн бандаажтай боцсон гэхүү. Тэ тийм дээ, тийм бас. Очход бас нэр нь муугаа штэ чи. Тэ өчнөө жил амьдэрч чамаа шалт хийлэгэ загнаа штэ чи. За баяртай. Баяртай. Хөй. Аа. За чи доош хараа. Наа дорч яг чиний над балконы чи дор. Үнтэй 5-7 машин байна. Айгуудыг дараг цэргийнх нь машин. Чи өгчөөж өрн дороод яах юм? Чамаг айгууд өгч явах чин дуудаж авцраад байцсан. Миний дор юу ч хадах хоосон цэмтэл бай. Чи наанасаа өгсөн эндээс өгсөн ялгаагүй. Бариасаа л дээ. Нэр өгчөж өөр нэмээд явах тийч вэ? Чи бас хэцүү бүзлөлттэй залуу биш үү? Тэггүй явах тийх. За үзгүй наад руу чи яас гэж явах. Наас яг ирмэгэн дамжаа. Ий бодгомжтой явахгүй. Уу я тамдын чи үгүй талтрах үедээ гэж ээ. Өчиж хайлтаа өгч байгаа үстэй хөө. Нэрээ тийш дээ. Хөө я чи. Бодгомжтой яваач. За. Энийг өмсгөө. Оо за энэ ч бас унахад цуцаах юм байна ачи. Бас аминда хайртай. За. За. Баяр тань айз минь. За чи надаас төрүүлээд яваадаг ч үгүй яа. За хөө. Ер нь их зөв боддог, нарийн наад цаад, сарийн нарийн боддог зөв үзлөлттэй залуу шүү чи.
За баяртай гоо. Ингээ гарч хөөгш. Наадах чинь дотороосоо дүгжээтэй өгөө. Аа. Тэгж байгаа тайлах бах. За баяртай. За би нотлоод өгье заяо. Үгүй юу яриад байгаа юм хана. Би мэдсэн заяо. Байхгүй наа. Би чам нотлоод өгье за. Оо хо хо хо. Аа. Амрах гад ирв үү? Өөрөө чи би алах гад ирлээ заяо. Гүчиж онцгой байх байх тий. Тэр ямар аа тий. Оо за одоо бүр миний халаадаг юмс заа. Аа. Жавлаа. Нааш гараад ир чи. Арай таварж байгаа юм шүү та хоёроо. Юу яриад байгаа бэ? Юу вэ? Юу юу хүм бэ? Хин. Мөксөх. Юу ч юм. Ох гэл байж ин. За та хоёрт маяглаа тагар ууш аа. Чи манай хэвтрийн нууц амар юм биш үү? Аа. Йоо. Хой би нэг амралтын өдөр амармаар байна. Та надад балиар хөрүүлэг гэр орондоо орж хийгээч. Аа. Чи сая юу гэсэн бэ? Өөрөө манай хэвтрийн нууц амар юм биш үү? Юу яриад байгаа юм бэ та нар одоо? За би бүхнийг хэлье. Хана эн чи балкон дээр гарч ичээ муухай штэ эн чи хажуу хөршөөсөө санаа зовлоо. Эн чи ярд сай цавгаа байч юм шээ. Яна уучлаарай бид нар жоохон эвгүй байдал гаргах. Чи зүгээр чавхаа орж үзнаа чи. Хөө чавхаа гисэн. Өөрийгөө барьад өгсөн нараа. Гэхдээ чи төрүүд ихсэн бизээ чавхаа нөхөр чи ирж өгнө миний өмдгийг аваадаг ядаж хадаад ин аваадаг өлтөө чавхаа гисэн. Би юу? Тийм болохоор би нэрийг чийдсэн. Наа чи балиар солиото мэдэрл муутай юм байна. Давраа дагараа та хоёр зав. Би одоо цагдаа дуудана за. Хөөй. Хана. Хөөй. Заха би танаас гойтхоо миний амиг авраач манай нөхөр миний үннийг мэдх юм бол намайг эндээс түлхээд гээ би үхчихсэн штэ. Үгүй би зүгээр л үхчихсэн штэ чи. Ооч нууц амраг бол гайчих юм байж. Их үлдээ. За байж байж одоо жавлаа. Чоод яах таагүй ш. Орлоо чи одоо. За. Би одоо цагдаа дуудаад гаднаас нь цойлсон цай юу. Чи эндээс үхнүү байх нь өөрөө мэд за. За тэгье. Энэ яасан цайцсан нууц амраг вэ? Гүчи яаж байгаа вэ чи? Айл гэр өмүүлээд яаж байгаа? Өөрөө хим бэ? Аа? Юу хүм бэ? Гүчисээ миний өмч цуцыг авах үстэй. Энэ үү? Аа тий өгсөн тул өгсөн мандан дасах шүү. Гүчи над хавь дэрвэ. Тоглосон юм аа уучлаарай хөшөө. Гүчи хавь дэрвэ чи. Оо ябараа чи. Тэгээч тохиолтой юм шүү. Харин тий биш тохиол яах юм бэ? Өсөрхөө өсөрчхөө. Амар өндөр юм биш тэн. Сайн байна уу? Оо сайн сайн. Юу хийж байгаа? Аа цай уугаал. Би бүгдийг сонссон шүү. Та нар ягаад айлтуул гайж байгаа? Харин тийм ээ уучлаарай хаа. Бид хоёр хулгайч шүү. Оюутнууд байгаа маа. Юу гэсэн үг юм бэ? Гэхдээ энэ айл хийсэн бид хоёр 103 сар ажиллаж цалин өгдөгөө. Тэгэхээр энэ цалинд нь дааруулад юм авсан юм аа хаа. Уучлаач тэхүү. Үхий хорд их юм болтой бид нар шээ. За, одоо энэ цагтаа юм. Би та нарыг бүгдийг барьж гэнэ. Би харин ариун цагаан хөтөлбөр амжилтчсэн юм шиг мэдв. Яхаа хоёр дүүдээ туслалтаа. Миний хоёр дүү. 50 бэ. Азар чи бид гурав их сайн үнтэй таарсан. Энэ ах чин та хоёр туслах ах. Миний хөш нанасаа өгсөн тэндээс өгсөн ялгаа юу ийсэн? Энэ хоёр дүү дусалтаа байна соль юм миний хөш. Одоо би тэгээд өгөхгүй л балкон дээр жийгдэх бай. Би бүгдийг чинь барьж өгч дараад ами хорлол мэдв. Захаа шүү дээ гойч идэх үү. Үгүй. За та нанаас уусан чи 8 дахвар ерөөс 1 2 3 гээд ингэж амьдэрч яхаар би та нарынас энэ зүгээр ажил хийд амьдэрч гэсэн үү чи мэдв. Тусалцлаа тэгвэл та нанаас өгч байгаа бол эндээс л ирээд өгч л дээ. Үгүй гэж юм. За за миний хоёр дүү. Энэ ах чи муухай зан гаргаж ин үсэр дээ. Чи дугаргач. За үсрэх үү? За үсрэе. За тэг. Тэрэл үз. Харж байна шүү дээ. Хүл тэрэл үз. 1 2 3 И. Ачи! Ачи ачи бачи. Хоёр тэрэгс явах гэж ирэв шүү. Ийм л агуун үнтэй таарсан шүү дээ. Чи дугаргаад өгөөч. Одоо очих шүү дээ чи дээ. За энэ би зүгээр л өгчээс уу шүү дээ чи дээ. Ингиж явж байгаа байраа тэрэд өөрийнхөө болох гэдэг очих үү дээ чи. Чи ямар юм юм бэ чи шүү. За болгоомжтой болгоомжтой. Аваад ирнэ хулгай хийсэн юм аа. Үшэн байна уу? Аа байна. Аваад ир. За нэг Монгол хүмүүс байна. Ухаа, хулгай хөргөөр тамигтай гэж байгаа. Оо, за уучлаарай. Болгоомжтой байна шээ. За. Яг уу. Энэ асууд чи би зөвхөн юм дүү. За. Оо, ах уу. Хулгай хийцээ. Айли балкон дээр. Оо, бүр мөнгө аяг бай, хөөрг мөөрг тавьцсан уу та? Та хоёр одоо болио муухай шүү дээ, бас ингэж байна шүү. А тоглосон юм аа. Тоглосон юм аа. Ари. Аха, гараад ирлээ. Аврал. Хулгай цаавал. Нана байчаа би зөксөв. Цаавал. Оо. За баригдсан та. За тэглээ дээ. Хийлийн цагаан өдөр. Гэр орноос минь хулгай яг аа. Зав шинэ хулгай гэсэн юм чи. Даварцсан али аав өдөр. Аа маа. Аа. Өгч чи. Аваад ирч гүшин чи. Даварцсан. За тарган сайхан намрдж байна. Оо сайхан та даа. Аа чиний хаах. Тэр утас аав. Ям утас. Гар утас. Нотог өгөөш. Гүйрэдгэн тэр зурхны хажууд өссөн шүү дээ. Аа. Байхгүй л шүү дээ. Аа.
өгсөн юм байна гэсэн юм. Аваад өгөх гэж байна чи аваад ирэх гэдэг чи. Сэрэлсэн яасан юм? Тэр ийм бас авцсан юм уу? Байхгүй л шүү. Энэ ямар зовлонтой. Энэ үү? Ойл. Аваад өгөх гэж. Тэнгөө хулгай их мөрө хулгай ихгүй хамаг боорцогдсон бах юм. Тэрийг тоолоод тавьчих тийм үү? Тэглгүй яа тийм. 33 байсны 28 нь байхгүй л шүү. Нара байж гараа за. Хайч тийм би. Зүг зүгээр хүчээд 33 борцогд нь хийх юм аа. Хулгай их мөрөөр хийхгүй тэр борцогд нь хамцдаг нь яаж байгаа шүү. Гэхдээ хач Монгол хүн байна да айлд ороод идэ будаанаас нь амсахгүй. Энэ мохи цаар цайц гарууд үгүй. За цагдаа. Та бодо миний амьдралыг шийдэж өгдөө. Замар гэрээ. За дүүн дэр ягаад айл гэр өмүүлээд байна аа? Бэ. Энэ хоёр биш ээ, энэ хоёр биш. Найц нь энд байна уу? Тэр хин. А? Тэр хин юм бэ? Миний нууц амраг. Биш ээ. Эхнэрийн нууц амраг. А зөвөр чиний нууц амраг байсан бол жигнэсээ өмсөн тэр мэдв. Та хоёр хин. Ахын нууц амраг. Өш. Би ямар байна? За цагта би бүхнийг хэлээ. Би тэр болкон дэр байсан. Сайн байна уу цагта? Би. А би нэг үг зөв яриа. Би энэ айлын нууц биш нууц гэн юу? Ийм байгаама. Наад нэг мэдрэл мутаа нөхөр чи өөрийгөө энэ балкон дээр байсан мэт яриад байгаа. Намайг наанаас чи гарч ирсэн мэт яриад байгаа байхгүй юу? А тэнгүүтээ би одоо энэний одоо халаадыг өмсөв. Энэ бэлгийн үнцамчийн өмссөн байх. Энэ миний халаадыг өмссөн гэдэг одоо балаа балаа юм ярина гэж заяа. А тэгээд байж ил цаанаас чи нэг хоёр залуу энэ хоёр гараад ирсэн. Тэнгүүт ахын та хоёр тусцыг байраа солио гэж тийшээ очив тийм биз дээ. Иймэрхүү балаа балаа юм ярих гэдэг наад нэг хурч. За одоо чи ярил та чи. За яасах. Бата би юу ярьтич? Чи ярил мэдрэл муутай болчих гэж шин чи. Бана. Хулгай хэрэгэ. Мэдлэг үздэгэ. За, хайгна. Оо, за. Яг наа барьж байгаа штэ би. За, одоо яваад арай. Мэдлэ. За, цаа чи хулгай хэрэг гэрсэн байл заяа. Би одоох явж ирчээд танаа хэрэг шийдэ. Тэ миний хэрэг яах вэ? Ирж байгаа шийдэ мэдв. Аха, хоёр хөөрхөн дүүн одоо явчих уу? Хоёр эндээс явчихгүй. Эндээс хинч гарч болохгүй мэдв. Би ирж байгаа шийдэ таа. Энэ ото над дээр орж ирж шті энэ дээр. Энэ их болт юм байна тамич. Хөөш, нөгөө цагдаач... Юу вэ? За би энэ хоёрыг бол ёстой танихгүй шүү. Нэрээ? Чи ото ямар сайц авгаа? Чи үнэ хүлгээ чи. Нашар, би чам харташтай хана. Надад итгдэг үстэй. Би юу гэж чамаага хуурах юм бэ? Гүчи өөрийгөө харалт ийм сайхан залуу. Намайг хар, ийм сайхан хөхөн. Энийг хар, арайчтай бас. Мөр арайчтай бол гайчлаач. За харин ёстой өхмөргүй сарагчлаа шүү. Танд чи яасан бузар булагийн төл вэ? Би та нарыг бүгдийн оо нааш ороод ороод. Заа энэ сабен оо. Та чи дотор нь би гадуур нь явж игчээд ойлаа. Биш та нарууд яа таган бөөш. Яасан? Жохон жижигэн мичгэн бидээ сагд болохоор төөлхөө дүнгүй юу аа? Хит хөт өлсөн. Тогтоо мэгэд байгаа юм шүү. Чиний ажил мэжлийн хэлсэн шүү. Хийгээд л штэ. Навлгач чамаг морьчлох шүү. Тэн шүү. Вот их хэлээ. Аваа. Вот та би. Яа. Ой нан бичээр ооч юм байна ооч. Ууш зөксөдө зөксөл явчих ёш. Мөх сайхан. Мөх сайхан. Юу вэ? Оо за миний хань нэг хөрхөн амиа хорлохгүй балкон дээр зогсож гинүү те. Үгүй. Хин бэ? Хань нин нөө. Оо заац. Одоо бүр энэ хавийн хамаг аригчдык тоглоулдаг болоо юу те. А уучлаарай би аригч юм биш л те. Хин чи? Би юу? Нэг айл айлын балкон гэсэж айл явгаар үсэрчмээр тариатай гүлийсэн юм чинь. Та үзмэр ч үү? Ой, хаачих нь чи хөөш. На чи миний 30-ыг авчихлаа. Мөнх сайхан энд юу болоод байна? Их ч та андуурж гинөө. Бид нэр аригчд бишээ. Дүүгийн амтрал амир хэцүү. За, нэг авгаада араараа тавиулж явах та таарсан амтэн чинь. Чи одоо бас хий. Онцгой, биш онцгой гинэ. Ганцоо. Амьдралд чинь онцгой байдал үүсчихэд энэ трийгээ зас мэдээ. За. Байж та. За уурчлаараа эмхтээ. Асуу ингэж болохгүй баха. Энд чинь мууц санч бас айл гэрийн эр хүн шүү. Адилхан эмхтээ хүн юм да гэд амаа гавчаад яваад идэ. Өөр чинь амьдралыг толинд харсан юм шиг тоочод өгөхгүй би. Хэрэггүй баярлаа. Яйлтай санаа зовбор би юу гэж хамаа урж идэ. Яй. Их ч л өстө 60 жин дөө. Хоёр дунаар шал өөр хүн шүү. Оюутнууд тий. Аргмаас хол. Бити олон юм яриад ээ. Нэг л их амар хялбар амьдралаар амьдч мөнгө олох гэсэн нэг хумсаа нуусан хоёр хулгайч тариатай юм чинь. Явч хичээл намаа хийгээч та хоёр. Миний хачиста удга авгаа шиг авчих гэж байгаа чи.
Вангагийн хойд руу гараад ирлээ шүү дээ. За, наа дайраа дамжаад яв. Дахиж хулгай зэрэг хийхгүй шүү дээ. За, баярлалаа. Амьд ч орсон шүү. Баярлалаа. Ачиж хариулнаа хаа. Хөөш. Хүүй. Айлын болкон дээр юу хийгээд байгаа? Наашраач. За. Ээжээ. Яах гэж байгаа чи? А? Яах гэж байгаа? Амар л. Сүүц. Амар юм дөө. Амьдралд нэг асуудал гарнгуут л амиа хорлцдог тий. Полоо бол. Угаасаа өнөөдөр өндрөөс үсрэхэд үлцэд тэмдэглэлтэй сайн өдөр үсэр. Араас нь би үсрэхээс. Хөй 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 хөй. Миний ханд бачи. За чи үхэж болоод би үхэж болтгүй юу? Маш явж болохгүй чи 8 давхар тогтоом биш юм хань. Хань явуудч ясаа юу? За хань дэ тэр. Үсний чинь үхэр. Үсний чинь үхэн вэ чи? Чи яасан уудгүй амт бэ? Чи дүр ингэж амтаж байгаагүй ч гэвч. Чамгүйгээр би яаж амьдрах юм бэ хард минь? Чи миний амьдралын утга учир шттэ. Өнөөдөр энэ үр зээл юу юм бэ? Зүгээр л цаг зүрийн асуудал шттэ. Удахгүй бүгд бол сайхан болох өдөр ирэн заа юу? Зургатар чи янз янз юмрээд шттэ. Миний хайр чинь миний сэтгэлд хичнээн сүрлдэг хүчтэй сүр бараатай сүндэр сүмбэр сайхан уул гэж бодож байна. Нэрээ хайрт минь чи уул ямар байдгийг сандаа. Уул биш үү те? Ингээл сүндэрлээл хичнээн хямрлаг гэж уул бол нар гарч байсан ч навч цэцэг дэлгэрж байсан ч бороо орж байсан ч шороогоор шуурж байсан ч цасаар нүдэж байсан ч алинд нь ч ажирахгүй сүрлэг хിവэрэ сүндэрлээд л байж байдаг юм. Чи бол миний сэтгэлийн уул бахгүй юу? Үхэж болохгүй за. Маш. Миний хайр үхэж яхихаа орнд эхнэрийн твэр. Харин одоо чамд юу бодогдчихэйн? Орондоо орох уу? Маш тгий.